За сайн байцгаана уу? Энэ бичлэгт тавтай морил. За өнөөдөр хөвчлөгээр би та нарт шинэ авсан бүтгнүүдээ яг анх удаа задлж үзээд та нарт яг шууд одоо first impression хийж үзүүлэх гэж бодсон. Тэгээд би саяхан дэлгүүр ороод бас онлайнаар нэг хэдэм аваад нэг хэсэгтээ бүр ингээд адмаар санагдчихсэн бүтгнүүдээ яг зорж аваад тэгээд та нарт анх удаа өнөөдөр үзүүлэх чинь тэгээ би энэ бүтээгтүүнүүдийг өмнө нь хэрглэж байгаагүй дандаа шинэ бүтээгтүүнүүд байгаа. Аа тэгээд бүтэн нүрээ бодход бол зарим одоо бүтээгтүнд надад бол байхгүй. Тэгэхээр зарим нь бол миний өөрийн одоо хэрэглэдэг бүтээгнүүд байхаар байна. Тэгэхээр их олон хүмүүсийн сонирхж байгаа бүтэг бас бүтээгтүүнүүд байх бах гэж найдаж байна. За тэгээд би шинэ фаундейшн авсан байгаа. Тэгээд энэ Cover FX-ийн Power Play Foundation. За энийг би Ulta-гаас авлаа. Би Ulta-гаас авсан гэж санаж байна. За би тэгээд ямар нэгэн одоо шинэ бүтээгдэхүүн авсан үедээ хайрцаг марцаг одоо receipt цааснуудын бүгдийг хадгалж байгаа. Тэрээ таалагдахгүй нэг 7 хоног хэрглэж үзээ таалагдахгүй бол бүгдийг буцаадаг байгаа. Ягаад тэгэхээр угаасаа хэрэглэхгүй юм чинь буцаасан дээр. Тэгээд Америкт хамгийн гол нь айгүй гоё ингээд ямар ч асуултгүйгээр буцааж болдог. Энэ фаундейшныг иймэрхүү царайтай, өндөг дөрвөлжин савтай, дотроо 35 мл бүтээгтүүнтэй юм фаундейшн байна. За би тэгээ дэлгүүрт өөрөө өнгийн тааруулж аваад авсан байгаа. Улта дотор. За би тэгээ фаундейшн хэрэглэхийн тулд би нэг шинэ оо спонж гэх юм уу, оо түрхэх тийм бүтээгтүүн авсан байгаа. Энэ Tati Beauty-ийн Blendiful гэдэг шинээр гарч ирсэн одоо Beauty Blender шууд ингээ $18-т 2 ширхэг ирдэг байгаа. Энэ Tati Beauty. Тэгээ энэ яг sponge гэхээс илүү нэг юм down материалтай. Тэгээд энэ нь болохоор ийм том миний нүрийг барыг төрчихээр бодход айгаа амар. Тэгээ энэ жижиг нь болохоор ийм зүрхэн хэлбэртэй. Энэ нарийнхан хэсэг нь одоо энэ нүд хамар гэсэн энэ нарийн одоо энэ юу гэмтэй угулзарсан хэсгүүдэд түрхэхэд зүгээр. А энэ нь болохоор одоо foundation, contour, айгуу том одоо зайтай болохоор тэр нь хэрглэж олно. Тэгээд ингээд нуглаад хэрглэдэг. Тэгээд энэ бүтээгтүүнийг foundation, contour, cream, contour тэгээд бүтээгтүүн авшээ. Пудрын бүтээгтүүн бас хэрглэж олно. Бүх юмыг уусгадаг ийм sponge гэж одоо маркетлаад байгаа. За энэ foundation-ы өнгө нь болохоор G40 өнгөсөн миний хүзүүний өнгөтэй хамгийн ойрлцоо өнгө нь юм байсан. Тэгээ ингээд ер нь бол ингээд арчиж түрхэх юм бол илүү нэнхэн түрхэгдэх юм шиг байна. Ингээд хэрэв ингээд жоохон хөнгөн хөнгөн дарах юм бол илүү илүү дарагдчих шиг харагдчихэ. Тэгээ саяны нэг жоохон юу бол миний энэ хэсгийг яч нь. Гэтэ миний сорим мориг бол нэг сайн гарч чадхгүй. Харахад бол айгүй натурал харагдаж байна. Яг нөгөө крем фаундейшн түрхээгүй юм шиг. За би энийг шууд энэ дээр гараа зааварулж гэсэн шүүд. Би энэ талтай илүү хийх түрхчих шиг боллоо. За энэ фаундейшныг анхны сэтгэл бол ер нь бол нэг light to medium удаардаг. Бүр амар full coverage одоо бүх өг 100% яг дарна гэсэн бол биш. Ер нь бол айгу өөрийн чинь арьстай хамгийн ойролцоо одоо мэдрэмж юм. Бас айгу хөнгөн яг одоо ингээд түрхсэн байхад надад өөрт одоо арьсан дээр ингээд амар зузаан юм юу одоо layer тавьсан юм шиг надад санагдахгүй байна. Айгу гоё хөнгөн өөрт айгу арьсчин гоё ингээд амьсгалж байгаа ч юм шиг гоё хөнгөн санагдэн. Тэгэхээр гоё зуны үед хэрэглэл илүү дээр юм болов. Өнгөний хувьд бол миний арьстай бол айгүй сайн тарж байна. Энэ бол фаундейшны хувьд бол нэг хэтэрхий dewy гялалцсан нойтой юм шиг бол биш. А гэхдээ хэтэрхий бас matte биш айгүй гоё. Одоо ингээд камер дээр харахад нэх гоё зүгээр гоё нүрэ угаацсан юм шиг гоё цэвэрхэн гоё чийгтэй харагдчихэ. За тэгээд let's move on. Энэ бүтээгтүүнээр бас concealer бүх юм хамаа тавьчих болно. Тэгэхээр иймэрхүү бүтээгтүүнээр concealer тавьна гэхлээр надад амар сонин санагдаад байна л да. Яа тэгэхээр би дандаа нөгөө юм sponge хэрэглээ сурцсан. Ямар нэгэн одоо шин юм хэрэглэхэд яг нөгөө тасах гэж бас уддаг да. Тэгэхээр бас айгүй
Дух энэ хоёр бол айгүй гоё усчлаа. Зия. Нэг тийм сонин даун болохоор айгүй анх хэрэглэхэд бол айгүй сонин л юм. Тасааг болохоор ийм мэдрэмж нэг сонин хөвөн барьц юм шиг санагдаад. Хөвөнгөө юм авахсаад байгаа юм шиг. За миний хувьд бол ингэж арчиж хэрэглэснээс жоохон ингэж даранга хөнхөн ингэж дарж хэрэглэвэл илүү илүү сайн дарагдчихээн бас бүтээгч хүний нээж тийшээ ингэж одоо хөдлөөд ахгүй яг тэр байх байранда яг ингэж хөнгөн дарж ийж л илүү байгаа юм шиг. Тэгэхгүй ингэж татгалаар ингэж зураснууд гараад харагдаж байна камерын дээр. Жичгэн жичгэн зураснууд гараад нэх гой харагдахгүй л юм л да. Тийа ингэж харъя. Та мэдгүй консилерний хувьд бол энэ надад нэг таалагдахгүй байна. Яг уул нь миний энэ консилер ингээд спонжер хэрэглэхээр миний энэ хөхрөлт бүгд дарагддаг байхгүй. За би та нарт одоо энэнгээр харуулъя. Нэг жоохон чиглэл. Тэгээ одоо би дахиад саяныхаа консилерийг яг энэ хөхрөлт бага хэсгэрээ тавиад уул нэг консилер ямар ч асуудалгүй яд өгөхгүй. Жаахан ингээд усын энэ чингэчээд энэ ингээ зя одоо ингээ харахаар миний спонжер илүү надад амар ч юм шиг санагдаад ямар нэг юм жижигэн юм усны юу байхгүй айгүй гоё гүлгэр спонж нь яг л спонж юм усгүй байгааз энэ нь болохоор нэг юм жоохон жижигэн юм fiber юм уснуудных нь тэр юунд одоо энэ бүтээгдэхүүндээ хүрээд жоохон юм арзгар болгоод байгаа юм шиг надад бол өөр санаг. А бас энэ бүтээгдэхүүнээр одоо энэ цэвэрхэн хэсгэр нь нөгөө юугаас baking хийж болно гэж хилжсэн. Тэгэхээр пудрээ, нутаг пудрээ аваад тэрээ дараад зайц энэ одоо яах бол ах хамаг будаг алаа хийчих үү. Тэгээд ер нь ховдоо бол энэ нүднийхээ доор ингээд нилээ их пудр тавьчаад тэрийг ингээд удаан байлгаад байх жоохон дургуу. Яагаад тэгэхээр нүдний доотх одоо энэ хэсэг бол ер нь ихэнх хүнийх хуурээд шүү дээ. Тэгэхээр хуурээ пудр тавиад удаагаад тахлаар улам их өрчлөө жижиг сажиг юмнуудыг айгуу тодруулдаг юм шиг надад санагддаг. Тэгэхээр нэх удаахгүйгээр тавиал ингээд илүүдлийн ингээд ажиллахчдаг байгаа. За пудранд бол саяны энэ спонж бол асуудалгүй. Тэгээ хуурай болохлээр ингээд айгуу гоё пудр гоё жигд гоё нимгэн түрхэж өгж юм. За тэгээ миний дараагийн хэрэглэж үзээгүй бүтээгдэхүүнлэр энэ Urban Decay-ийн харандаа нэгдэлтэй харандаа нэгдэлтэй нэг юм нарийнхан палмастер шиг юм үс зурдаг. За би эхлээд энэ харандаанд хам ганц байхгүй юм нэг багс байхгүй. Тэгэхээр би өөр одоо юм самндаг багс хэрэглэх сураар байхгүй. За тэгээд миний хэрглэж байгаа өнгө нь болохоор энэ brunette berry нэг medium brown нга ер нь хөмсгөө ойрын үед жоохон хөнгөн. Яг энэ үснээсээ нэг ганц хоёр өнгөөр бүдгхэн бодвол гоё зөөлхөн залуухан харагддаг. Тэгэхгүй яг энэ ус шиг хар юм уу эсвэл бүр амар тод ийм хурц бодчихлаар яг өгшөө харагдаад байт юм шиг ингээд хүнд ингээд хүмсэх ингээд нүд дараа нэг хүнд харагддаг. За энэ харандаатай тал нь болохоор айгүй юм нимгхэн гинэ. Энэ харандаа нь болохоор айгүй юм нарийнхан. Яг одоо Anastasia Beverly Hills-ийн Brow Wiz гэдэг юм нарийнхан нэр харандаад штэ. За палмастер нь болохоор бүр нарийнхан. Ийм яг ус зурх шаардлага юу та? Ус зурх үед хэрэгтэй. За харандааны өнгө мөнгө бол үнэхээр юм тасархай. Би яг зөв өнгө
олж авсан байна. Энэ medium brown гэсэн үг гэсэн. За ер нь зурхад бол би харандаанаас яг юу яг хардаг вэ гэхээр хитрхи creamy байна уу? Хитрхи тод гарч ийн үү? Хитрхи хатуу байна уу? Яг харандааных нь одоо зөөлөн хатууг нэг хаддаг. Яг тэгэхээр хитрхи зөөлхөн харандаа бол айгүй хөнгөн дарсан ч айгүй тод гарах гад иддэг ер нь. Тэгэхээр тод гарахлаар ингээд жоохон арилах гэж эсвэл уусах гэж жоохон хэцүү. А хитрхи хатуу одоо харандаа бол бас зурх гэж хэцүү. Ингээд пигмент нь гарч өгөхгүй. Нилээн чанга дарна. Тэгэхээр чанга дарахлаар жоохон өвдөх маягийн тэ. За ямар ч юм энэ харандаа бол одоо энэ төгсгөл хэсэг рүүгээ өсгөө ч юм уу эсвэл нэг хэсэгтээ ингээд жоохон халдсан одоо тиймэрхүү хүмсэгтэй жоохон ус дутуу ч юм уу шингэн өстэй хүмүүст бол илүү тохиромжтой гэж палмастрын юутай болоод эсвэл гоё хүмсгөө бүрийн өртгөн амар юм бүши айгуу гоё урт хүмсэгтэй юм шиг харагдгийг л ер нь бол гоё санагдж байна. А ганц дутагдал нь яг нөгөө нэг самнах багс байхгүй болохоор жоохон одоо юм юм өөр багсны өөр харандааны багс ч юм уу ер нь хэрэглэх шаардлагатай болно. За би сая камернаас гадуур контур камерын дээр ингээд нөгөө зөвхөн фаундейшн тавьсан тэг хөмсгөө бодсон болохоор амар сонио ингээд цап цагаа юм шиг харагдаад ер нь жоохон контур нэтер тавьсан байгаа. Би надаа шинээр авсан контур энэ төр байхгүйсэн. Тэгэхээр өөрийнхөө хэрэгэлдэг butter bronzer-ыг л ер нь хэрэглэлээ. За тэгээд одоохондоо амар сонио харагдаж магадгүй нүдэ бодог болохоор. Миний дараагийн энэ хэрэгэлд үзээгүй бүтээгдэхүүн бол шинэ бүтээгдэхүүн инстаграмаар би зөндөө зургийг харсан, зөндөө swatch-ийг харсан бүх одоо миний үзсэн review болгон ер нь энэ бүтээгдэхүүнийг айгуу сайн, маш сайн бүтээгдэхүүн одоо formula сайтай, бас гоё уустдаг нэтрэ гэл ер нь бүхэл юм нь айгуу гоё санагцсан. Тэгээ би энэ YouTube-т үнэхээр энэ туртай. Энэ бол Tati Beauty гэж байгаа. Tati Beauty-г би бас айгуу олон жил үзэж байна. Саяхан өөрийн гэсэн брэнд, гоо сайхны брэнд анигээд энэ тэн гаргаж ирсэн байгаа. Өмнө нь витамин өөрө гаргаж ирсэн, би бас тэрийг хэрэглэж үзэжсэн. Манай ээж хэрэглэж үзэжсэн. Ер нь гаргасан бүтээгдэхүүн болгоно айгуу чанар сайтай. Айгуу их тань нэм формула шинжлэх ухаан айгуу сайтай айгуу гоё формулатай бүтээгдэхүүн гаргадаг. За тэгээд энэ Tati Beauty-ийн юулаа textured neutral гэдэг юм таатайгаа. Би бүр энийг өчигдөр надад ирсэн би нэг онлайнаар захиалаад өчигдөр ирээд тэгээд өнөөдөр бичлэг хийнэ гэдгийг мэдчихсэн мөртлөө тэсгүү хэрэгэлж үзээгүй гэхдээ гарын дээрээ ингээ нэг swatch хийж үзээд oh my god аль хэзээний энэ дээр ингээ сатай мат болсон. За энэ гадах нь байна. За доторхын онголгож үзье. My gosh. За доторх нь аль ийм том талтай. Миний камер гэрэл хоёр. Ийм том талтай. Тэгээд хэдэн өнгөтэй юм бэ? 4 6 гэдэг чинь 24 юм уу? Тийм ээ 24 байна. За 24 шиг өнгө байгаа. За камерын дээр сайн харагдах нь үгүй юу? Энэ дээдлийн өнгөнүүд нь бол бүр амар юм. Нилээн пигмент сайтай саанууд байгаа. За энэ нь болохоор shimmery нэг юм satin өнгөнүүд байгаа. Яг юм sad бол биш гэхдээ бас гэлгар өнгөтэй. А энэ болохоор sequin гэдэг өнгөнүүд байгаа. А энэ болохоор matte мөртлөө дотроо бас сатай. А энэ бол энэ нэг нь болохоор дан ямар ч саг өнгөнүүд байгаа. А за би энэ нэг өнгийг танарт үзлээ. Ингээ хүрхэд штэ. Них гой тим чихтэй юм шиг. Одоо ихэнх саатай тэннүүд болвол ингээ хайгуу саанууд нь хуурай байдаг. А тэгээд ингээ нүдэн дээрээ 50 гоот ингээ бүгдээрээ ингээ хацрын дээр ингээ омчдаг асуудлууд их байдаг. За энийг би танарт ер нь ямар саан яг ямар учиртай савэ гэхээр ийм гой пигменттэй гардаг. Яг тэр саан яг харагдаж байгаа шигээ ийм гой гялалцдаг. А тэгэнгүүт барыг нэг ч унахгүйгээр энэ арьсан дээр ингээд одоо трансфер хийж байгаа байхгүй юу? Хуруунаас гарлуу ямар ч fallout ямар ч саа унахгүйгээр ингэж тогтж өгч байгаа гэсэн. Энэ өнгөнүүд жоохон тийм transition өнгөнүүд харагдаж байна. Энэ matte. За энэ matte өнгөний ямар ч цаагүй matte өнгө нэваад
За тэнний уусгалт бол айгүй гоё юм байна. Айгүй гоё тийм. Уусгахад нэх айхтар хичээгээд ингээд чанга мянга дараад тэгээд ахгүй өөрөө ингээд айгүй гоё. Уусчтай. Тэгээд тэнний пигмент бол сайн. Жохон хитрхи ярт болчих. Пигмент бол сайн. Зарим тэннүүд ингээд яг харахад нэх гоё. Тэнгүүд яг нүдэн дээр ингээд түрхэхлээр ингээд бүгдээрээ мөнгө мөнгө нэрээсээ гоё. Гарч өгөхгүй жоохон тиймэрхүү асуудлууд байдаг. Энэ өнгөстэй гоё өнгө нэг тийм бор мөртлөө дотроо нэг тийм ногоон шаргал саатай юм шиг. Нэг гоё тийм чамаа камерын дээр сайн харагдах гох шиг байна. За энэ Ritual гэдэг энэ шоколад боромгоо мат. Үнэхээр ин пигмент сайтай. Жохон ингээд хүрээл би илүүдлийг ингээд унаагаад байгаа штэ. За тэгээ нилээн том юм хөсгөр багсаар би зүгээр уусгалт маягийн цэвэрхэн ямар ч бүтээгдэхүүнгүй энэ Aura гэдэг юм цайвар мат өнгийг өсөний хатаар. Яг одоо энэ тлийнүүд нэг тийм ягааних гоё тийм нээлттэй илүү том харагдчихаг энэ цайвар өнгө. Тавцан Aura гэдэг өнгө нэг тийм ягаан дуу туяатай. Би саа тавина. За миний нүд нь одоо энэ бодлон дээр бол гоё. Энийг тавьж гоё харагдах юм асуу л юм. Энд юм. Харин яам. За яг хөө энэ нэг хэрэглэсэн юм чинь бүгдээр энэ нилийн бор баран саа. Яг смоки бодлолт учраас. За ямар ч primer интервью ч байхгүй, ямар ч цав мав юу ч төрхэйг байгаа. Хуран дээр хүртэл юм. Та тэгтээ нэг юм дотроо өөр юм гэсэн нэг юм цавуутай юм шиг мэдрэмж нүдэн дээр амар гоё наалдаад энэ дор ямар ч саа байх бод нэг ч унсан fall out дрю жахгүй би одоо сүмчлээ нэг тийм наалдангтай нүдэндээг наалтцтай маш цэвэрхэн ер нь ийм их саа дөрөхөд бүр нэг ч fall out би бол та нарт камерт харагдчихээн үү? Can you see that? Адад тэгээд сармусаач будаагүй төдний тэнч тавиаг байгаа штэ энэ бодолт бол. Я би контра тавьсан. А тэгээд доороо хар харандаа бас тавьсан байна. За энэ хар харандаа уусгахын тулд буцаад сая тати бүрийн энэ мат харангаас энэ харангаа аваад шижигэн зэрэг багтрыг аваад батлахаа нэг хэсгийг жоохон смоки болгож өгнө. Ялаа нарж байна та нарт. Энэ уусгааг байгаа нь арай нүд жижигхан харагдаад энэ арай том. За хайлайтер болохлээр би саяны Tati Beauty-гийн энэ эхнээсээ хоёр дахь хайлайтер болчоор юм шиг цайвар харагдчихээн. Та бод биш. Гой тийм нүүр нэх гоё. Цаанасаа гэрэлтэй юм шиг харагдаж байна. Вау, найс. Вау, энэ нэг бол амар гоё хайлайтер харагдаж байна. Нүдний тэнч гисэн. Энэ нэг.
тэгэхээр амар гэрэлд харагдчих. За энийг жоохон натурал харагдуулъя гэвэл чихтэй спонжор ингээ дээрэс нь дарах юм бол арьсруучин гоё ингээ усаад. Одоо ингээ харахлаа гоё зүгээр арьс нойтой харагдаад энэ л болохоор заримдаа ингээ хитрхийн хиймэл хэрэг харагдвал зүгээр чихтэй спонжороо ингээ авчих юм бол зүгээр арьс гоё цаанаасаа гоё натурал харагдана. Зия сармус наацсан. А тэгтээ сармус наацсан яг камерын дээр сайн харагдгаа хайгаа шинхэн сармус байгаа. Энэ фейс шопинг вонглон. Тэгэд ийм их сармус наахлаар агүй гоё. Яг будалт агүй гоё харагддаг хөөе. Ингээ нүдэн нээсэн ч гэсэн, ансэн ч гэсэн будалт энэ саа маа агүй гоё харагддаг. Тэггүй амар хүн сармус ингээ наачхлаар хамаг юм нь хаагаад ерөөсөө будалт ингээч цаг зарцуулж нүрэ будаж чад. Харагдахгүй бол айгүй. За тэгэл энэ шинэ маскара авч ирсэн байгаа. Би сүүлийн баг хэдэн жилийн Cover Girl Lash Blast-ийг бол өдөр болгон хэрэглэдэг. Ялангуяа усны хамгаалттайг нь бол зүгээр хичнээн жил хэрэглэж байгаа. Тэгэл жоохон шинэ одоо сармусны буудыг хай гэж бодоод. За миний хувьд энэ сармусны буудгийн хувьд бол амар үнэтэй сармусны буудаг надад бол зөгтөггүй. Яг тэгэхээр ихэнх нь усны хамгаалтгүй байдаг. Тэгээд ихэнх нь дандаа юм Америкийг цаанаасаа юм урт бүтэн сармустай хүмүүс зориулсан юм шиг. Тэгээд тийм их юм төрөхлөөр миний сармус угаасаа амар нэм шинхэн айгуу одоо юу гэх хүч айгуу шинхэн болохоор ингээд усны хамгаалтгүй юм дараа ингээд буцаад доошогоо юм буугаад өгдөг. Тэгэхээр юм заавал усны хамгаалттайг би бол хэрэглэдэг. А тэгээд drug store юм хямдхан сармусны буудаг надад илүү сайн юм шиг надад санагддаг миний хувьд. Би одоо сармусаа наацсан зүгээр сармус энэ хиймэл сармус хоёроо жоохон уусгаж өгөх юм тулд. Тэг би нөө сармус наацсан болохоор яг гоё харагдчихэв үү гэвэл үнэхээр хэлж мэдэхгүй л юм л да. Тэгтээ би та нарт дараа нь инстаграмаар ч юм уу яг сармусгүйгээр өдөр тутмын хэрэгж үзээд хэр сайн дэрвгрээр байлгад юм байна. Хичнээн цаг болж ийн бас бууж ийн үү яаж ийн тэрийг та нарт мэддэй. А яг өнөөдрийн бодлолтод бол нэг сайн хэлж мэдэхэрэггүй байна. Ямар ч юм. А за уруулын будаг. А уруулын будаг болохоор би энэ cover girls юм. Colourpop-ийн будаг надад сэргэлж үзье гэж бодсон юм. Би Old Hat Colourpop, Kylie, бас Kim Kardashian гэд ер нь ихэнхдээ онлайнаар зарагддаг будагнууд ингээд байдаг болцоолээ. Би өмнө нь Colourpop-ийн liquid lipstick-нуудыг аягүй хэрэглэдэг гэсэн. Тэгээд copy-н онлайнаар юм захиалгах жоохон дургуй тал да. Яг тэгэхээр үнэхэрийн л инсттэй го юм байна гэж л итгэж л авахгүй бол нэг өөрөө хараагүй, өөрийн гар дээр үзээгүй, нүдэрээ хараагүй юм ингээд итгээд аваад дараа нь буцааж болохгүй айгүй хэцүү байдаг хгүй. Тэгэхээр Ulta дотор ер нь айгүй гоё гоё онлайн бүтээгдэхүүнүүд байдаг болцоолээ. Гоё ингээд өөртөө үзэж байгаад авч болохоор. За энэ будаг matte будаг. А тэгээ нэг юм одоо юу гэх crayon тосоо харандаа шиг юм хэлбэртэй. А өнгө нь болохоор gold digger гэдэг өнгө байгаа. Дэлгүүр дотор харахад бол оо дэлгүүр дотор харахад бол өнгө надад айгүй гоё таалагдсан. Нэг гоё тийм улаан мөртлөө яг тийм час улаан биш хүмүүсийн нэг хагатар анхаарлыг татаад байхгүй. Яг тийм өдөр тутамдаа хэргэлж болохоор өнгө шиг харагдсан. За би ямар ч юм уруулаа хүрээлээ тгий. Камерын дээр бол нилээн улаан харагдаж байна. Kylie Cosmetics lip liner юу гэдэг юм бэ? Ice latte гэдэг өнгө хаа миний бодож байгаа. Тэгээ нэг юм Kylie-гийн харандаанууд бол амар юм мух олчдаг. Яг эхлээл хэрэглээл зүг зүгээр ижсэн аа тэгээд баян хэрэглээд тахлаар ингээд амар юу яана? Одоо цагийн дотор одоо юу ачдаг? Харандаа нь ингээд дотроо сул байгаад байгаа юм шиг. Нэг үсэн юм. Тэгэхээр жоохон чанар Kylie-гийн ер нь будагнууд бол жоохон чанарын хувьд бол жоохон муу санагддаг л да. Яг материал. А тэгтээ яг өнгөний сонголт Монголд бол үнэхээр ин сайн. Би энэ нилэн бор энэ lip liner-аар эхлээд хүрээлээ.
дараа нь энэ өнгийг төвөрхөл яг миний хүссэн нэг тийм burgundy өнгө болох шиг байна. Nice. Яг энэ бодлон дээр энэ төрөний дангаараа бол хитрхи тод улаан харагдсан. Nice. Одоо бол яг миний яг бодчихсон өнгө гараад ирлээ. Харли тонарт ямар хөө санагдаж байна? Do you guys like it? Газраа яцсан, газраа өнгөлцөн, бүх юм болсон. Нэг хэрэгэлт. Оо, нэг юм дутуу байна. Нэг юм хэрэгтсэн шүү дээ. Энийгээс би уултаас тасна энэ Morphe, бас Jeffree Star хоёрын хамтарч гаргасан энэ Mist. Тэгээд айгуу гүзэлтний үнэртэй. За. Nice. Энэ яг нөгөө нэг хар савтай Morphe-гийн юутай төстэй. Тэгтээ үнэр нь бол гоё юм байна. Энэ бүтээгтүмэл ер нь бол үнэрэндээ л бол зарагдах юм байна. За тэгээд энэ бичлэг нэг имэрхүү боллоо. Дараагийнхаа бичлэгээр дахин уулзъя. Тэгээд энэ бичлэгийг үзсэн та нарт маш их баярлалаа. Сэтгэл бас санаа, бас дараа дараадаа ямар бичлэг үзмээр байна. Бүгднгийн комментэр үлдээгээрээ. Тэгээд миний хуудсанд subscribe хийгээрээ. Дараа нь өшөө гоё бичлэгнүүд орох болно. Удахгүй бас их төлөвсөн юм зөндөө байгаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye.